Эмчнэр зориулсан Informed мэдээллийн сувгатай хамт байгаад маш их баярлалаа. Stanford их сургуулийн Dean Professor Eric Strong-ийн Antibiotic цуврал хичээлийн 2 дахь дугаарыг та бүхэндээ хүргэж байна. Энэ удаад нийтлэг тохиолдох нэнгийн шалтгаанд халдварын үүсгэгчдийн тухай сонсож авцгаая. Хичээлийн төгсгөлд та хэвийн флор буюу хэвийн бичил бийтэн хүний биед ямар үрэхтэйг мэдэж авна. Нэнгийн гаралтай цочмог халдварт өвчний үүсгэгчийг урьдчилан хамгалах чадвартай болно. Нэн ус хүрлэг шинжилгээ эерэг гарсан нь халдварын жинхэнэ үүсгэгчийг тодорхойлж чадаж байгаа эсхийг ялхан таних чадвартай болно. Энэ лекц маань антибиотикийн тухай хичээлийн үргэлжлэл учраас халдварт өвчнүүдийг тусад нь дэлгэрүүлж ярихгүй гэдгийг сануулъя. Үүнээс гадна лекцийн төгсгөлд шээс дамжуулах замын халдвар болон цусанд нэн ус хүрлэг шинжилгээ бохирдох тухай товчхон ярина. Бидний иргэн тойронд хаас агүй бактери буюу нян байдгийг бүгд мэднэ. Бидний хүрдэг бүх гадаргуун дээр, иддэг хоолн дээр тэр бүхэл амьсгалдаг агаарт хүртэл нян байж л байдаг. Эдгээр нянгууд нь хүний биед симбиоз байдлаар амьдардаг. Үүнийг бид хэвийн флор буюу хүний микробиом гэж нэрлэдэг. Бидний эрүүл өвчнгүй амьдрахад энэ хэвийн флорууд ямар үүрэгтэй байдаг вэ гэхээр эмгэг нянгууд руу давталж улмаар халдвараас үржилэн сэргийлдэг. Тухайлбал Clostridium difficile-ээр үүсгэгдсэн халдварт колитийн үед антибиотик хэрэглэсний улмаас бүдүүн гэдсний хэвийн флорыг устгаж оронд нь Clostridium difficile өсөж үржиж тэнд байгаа шин тэжээл орон зайг булааж эхэлдэг. Үүнээс гадна гэдсэнд боловсрогддгоо нүүрс хүчлийг боловсруулдаг, витамин К болон зарим Б-ийн төрлийн витаминий нийлэгчлэлтэнд оролцдог. Биеийн аль хэсгүүдэд ямар хэвийн флорууд байдгийг мэдснээр эмгэг халдварыг эмгэг бус халдвараас ялхан уншлах чадвартай болно. Хүний биеийн хэвийн бичил биетүүдийг олон улсад нэгтгэж гаргасан жагсаалт гэж байхгүй боловч энд би клиник ач холбогдолтой нийтлэг тохиолддог хэвийн флоруудыг та бүхэнд үзүүлж байна. Арьсан дээр стафилококк, стрептококкуудын хэмжээтэй мөн дифтероид буюу эмгэг төрөгч шинжгүй коринобактерийн төрлийн нянгууд байдаг. Хоол босруулах замд маш олон төрлийн нэм байдаг. Гэхдээ хоол босруулах замын яг аль хэсэг гэдгээс хамаарат нянгийн төрөл зүйл нь өөр өөр. Ерөнхийдөө хамгийн төвмөс шинжтэй байдгууд нь энтеробактер, түүн дотор Escherichia coli, Klebsiella гихмэт, мөн энтеробактер, Bacteroides fragilis зэрэг анаэроб нянгууд байдаг. Зарим хүмүүст Staphylococcus-ийн төрлүүд, Mogonzer ба Pseudomonas зэрэг нянгууд хэвийн бичил биетэн байдлаар хоол босруулах замд оршиж байдаг. Амьсгалын замд Staphylococcus, Streptococcus, Neisseria meningitis, Mogonzer төрлүүд бас илбэг байдаг. Харин дээрх бүгдээс ялгаатай нь шээс дамжуулах зам ба цусанд хэвийн флор гэж байдаггүй. Хүснэгт нь бичигдээгүй тарих нусны шингэн, хэвлийн хүндийн шингэн хоёрт бас хэвийн флор байдаггүйгээрээ онцлог. Ингээд харахаар нэн ус хүрлэг шинжилгээг арьс, хоол босруулах зам, ховор тохиолдолд амьсгалын замаас авч хийхэд бага зэрэг учир дутагдaltaй. Харин цус ба шээсэнд хийсэн нянгийн өсвөгөр оншилгооны маш чухал ач холбогдолтой байдгийг харж байна. Одоо харин ямар төрлийн бактериуд биеийн аль хэсэгт илүүтэй эмгэг халдвар үүсгэх төлөвтэй байдгийг харъя. Грам эрэг кокууд, арьс, зөвлөн ид, зүрх, уушиг, яс, үй, за бие цуллахсан төмөр суллахц ба альва мис заслын гуурснуудад илүүтэй халдвар үүсгэдэг. Грам сүрэг сахунцрууд, эмнэлгийн тусламжаас шалтгаалсан, эмнэлгээс шалтгаалсан болон амьсгалын аппаратаас шалтгаалсан халдвар уушигт үүсгэдэг. Мөн хэвлийн дотор эрхтүүд болон шээс дэлгийн замын халдварын гол шалтгаан нь болдог. Анаэроб нянгууд нь уушигны бүглаа, амны хүндийн ба хэвлийн хүндийн эрхтнүүдийн халдварын гол шалтгаан байдаг бол сүүлд нь хэв шинжит бус бактериуд нь хэв шинжит бус буюу бидний ярьдгаар адипичны уушигны хатгалгааг голдуу үүсгэдэг байх нь. Саяны миний хэлснээс та альва халдварын үүсгэгчийг урьдчилж таамаглах боломжтой болж байгаа юм. Харин одоо энд зарим илбэг тохиолддог халдварт өвчнүүд ба тэдгээрийн үүсгэгчийг харцгаая. Үүнийг заавал сэжлэх алхгүй өөр тохиолдож байсан өвчний тохиолдол туршлагатайгаа та харьцуулан харахад болно. Менингит. Өвчтний наснаас хамаарч үүсгэгч нь өөрөөр байж болдог. Ихэнхдээ нэг сар хүртэлх нэрэд Б бүлгийн стрептококк, грам сүрэг сахунцар, листерия нянгаар үүсгэгддэг. Нэг сараас 50 хүртэлх наснд стрептококк, пневмония ба нестерия менингитэр.
Харин 50-аас дээш насны стрептококк пневмония, листерия, грам сүрэг сахамсраар үүсгэгддэг байх нь. Уушганд халдвар үүсгэгчд бас л олон төрөл. Нэг сар хүртэлх нэрэн уушгины хатгалгаа Б бүлгийн стрептококк, листерия, гидсний грам сүрэг сахамсар, стафилококк ауресаар хэвчлэн үүсгэгддэг. Нэг сараас дээш насанд эмнэлгээс гадуур уусан уушгины хатгалгаа нь стрептококк пневмония, хемофилус инфлюенза, микоплазм ба легионеллийн шалтгаантай байдаг. Эмнэлгийн ажилбараас шалтгаасан уушгины хатгалгааны үүсгэгч нь эмнэлгээс гадуур уусан уушгины хатгалгаатай ижил, дээрэс нь гидсний грам сүрэг сахамсар псевдомонас шалтгаан нь болж байдаг. Эмнэлгээс шалтгаалсан ба амьсгалын аппаратнаас шалтгаалсан халдвар дээр дурдсан бүх нингуудаас гадна стенотрофомонас ацинитобактериэр мөн үүсгэгддэг. Харин аспирацийн хатгалгаа уушигны бүглээ, голдуу анаэроб нингууд клипсела, стафилококк аурес, стрептококкор үүсгэгддэг байна. Хамгийн сүлд уушигны МПМ буюу гэлтангийн хүндийн халдвар нь ойролцоох уушигны хатгалгаа хүндэрснээс үүсдэг эсвэл олон нингийн шалтгаантай байдаг. Харин анаэроб нингаар давхар халдварлаж үүсэх тохиолдол ховор байдаг юм байна. Чихрийн шижингийн үеийн хөлийн шархлаа хэрвээ өнгөц байвал голдуу стафилококк аурес, цус задлагч бета стрептококк, эпидермисийн стафилококкор үүсгэгдсэн байдаг. Харин шарах гүн бол халдвар ихэвчлэн олон бактерийн шалтгаантай байдаг учраас эмчилгээд төвөгтэй байдаг. Одоо чих амар хоолын халдвар төвчнүүдийг авч үзье. Дунд чихний өрөвсөл голдуу стрептококк пневмония, хемофилус инфлюенза, морокселлагаар үүсгэгддэг байхад гадна чихний өрөвслийг псевдомонас, стрептококкус эпидермис, стафилококк аурес үүсгэдэг. Харин стрептококкус пневмония, хемофилус инфлюенза синуситийн гол үүсгэгчд байдаг байх нь. Зүрх судасны тогтолцооноос эндокардит судасны дотор халдварын үүсгэгчд голдуу стрептококк виридианс, стафилококк аурес, энтерококк, стрептококк эпидермис, стрептококк бовис байдаг. Ходоод гидсний халдварыг харвал гастроэнтерит, ишерихи коли, шигела, сальмонел, кампилобактерийн шалтгаантай байх нь нийлбэг. Бусад гидсний халдварууд буюу холангит, дивертикулит зэрэг нь псевдомонас, гидсний грам сүрэг сахамсар, энтерококк анаэроб нингуудаар үүсгэгддэг. Бүдүүн гидсний халдвар төвчнүүд голдуу клостридиум дефицилийн шалтгаантай. Үүний дараа шээс бэлгийн замын халдварууд, түүн дотор шээс дамжуулах замын халдвар, пелонефритик, ширихи коли, протеус, клипсела, энтерококк, сапрофит, стафилококк хэвчлэн үүсгэдэг. Харин арцгийн хүндийн өрөвсөлт өвчнүүдийн шалтгаан нь нисэрэ гонорэ, ламид, гидсний грам сүрэг сахамсрууд байдаг. Эдгээрээс гадна ясны идээд өрөвсөл буюу остеомиелит ихэвчлэн стафилококк аурес, А бүлгийн стрептококкор үүсгэгддэг. Үйний үжил стафилококк аурес, нисэрэ гонорэ, стрептококкор үүсгэгддэг. Целлюлит цус задлагч бета стрептококк, стафилококк ауресаар ихэвчлэн үүсгэгддэг байна. Халдвар төвчнүүдийн үүсгэгч нь эдгээр слайдуудад үзүүлсэн нингуудаар хязгаарлагдахгүй, таны ажиллаж байгаа газар нутаг гих мэтээс хамаарат өөр байхыг үүсгэхгүй. Нэн ус хүрлэг шинжилгээний хариуг хүлээх зур антибиотикийн сонголт хийхэд туслах бас нэгэн зөвлөгөөгүй. Энэ юу вэ гэхээр нэн судлын шинжилгээний үрдчилсэн хариун дээр тулгуурлаад халдварын эмгэг үүсгэгчийг тааварлах боломжтой байдаг. Хэрвээ шинжилгээгээр грам эрэг кокуудын бөөгнөрөл байна гэвэл жинхэнэ үүсгэгч нь стафилококк байх магадлал их. Харин грам эрэг кокууд хос хос ороо ба гинжин хэлбэртэй байна гэсэн бол үүсгэгч нь стрептококк эсвэл энтерококк байх магадлалтай. Грам эрэг диплококкууд нь стрептококкус пневмония байгаа гэлтгдэг. Грам сүрэг кокобациллууд ихэвчлэн хемофилус инфлюенза байдаг. Харин лактоз задлагч грам сүрэг сахамсрууд харагдвал ишерихи коли, клипсела, эндобактерийн халдварыг зааж байдаг. Шээс дамжуулах замын халдварын үед шээсний ерөнхий шинжилгээнд нитрит эрэг гардаг. Шээс дамжуулах замын халдвар үүсгэгчд нь нитрат редуктаза фермент ялгаруулж нитратын хэмжээг бууруулж байдаг. Шээсээр энэ нь нитрит болж гардаг гэдгийг зарим эмчнэр маань хараахан мэддэггүй. Нитрит эрэг гарч болох ийм үүсгэгчд энтерококк ба стафилококк сапрофитас бусад бүх нэг багтана. Нитрит болж шээсээр ялгарахад бактери давсганд хэсэг хугацаанд байх шаардлагатай байдаг тул нитрит сүрэг гарлаа гэд нитрит ялгаруулдаг бактериудыг үүсгэж болохгүй.
Өөрөөр хэлбэл ямар ч бактерийн үед нитрит сүрэг гарч болно. Харин маш ховор тохиолдолд энтерококк ба стафилококкийн халдварын үед эрэг гарч болдог байна. Шээс дамжуулах замын халдварын үүсгэгчийг таамаглахад ач холбогдолтой дараагийн шинжилгээ бол шээсний pH 6.5-аас их байх. Цусанд шүлт ихсэх буюу алкалимийн үүсээгүй тохиолдолд pH ингэж ихсэх нь шээс дамжуулах замд байгаа бактериуд уриаза фермент ялгаруулж байгаатай холбоотой байдаг. Уриаза фермент ялгаруулснаар энэ нь шээсний хүчлийг гидролизжүүлж карбон диоксид ба амон үүсгэдэг байна. Энэ урвалууд нь протеус, клебсиела, стафилококк сапрофитийн халдварын үед явагддаг. Шээс дамжуулах замын халдварын оншилгоонд хэрэгтэй бас нэгэн зөвлөмж өгье. Шээс дамжуулах замын халдварын үед иммунитет шинж тэмдэггүй зөвхөн бактери үрийг илэрдэг. Ийм болохоор нь төдийлөнсөн эмчилгээ хийхгүй орхих зэргээр практикт шээс дамжуулах замын халдварыг дутуу өмлөх хандлагатай байдаг. Шээс дамжуулах замын жинхэнэ халдварыг илтгэдэг гол шинжүүдийг тэгвэл харъя. Нян өсвөрлөх шинжилгээ эрэг буюу 100 мянган CFU мл-с дээш байх. Хэрвээ бусад шинжүүд тод илэрч байгаа бол энэ тоог ягштал баримтлах шаардлагагүй. Микроскопын шинжилгээнд харагдах талбайд 10 ба түүнээс дээш цагаанс тоологдох. Шээсний ерөнхий шинжилгээнд лейкоцит стереаза эерэг байх. Өндөр наснд ухаан санааны байдал өөрчлөгдөх эсвэл шалтгаан тодорхойгүй халуурах зовоор илрэх. Эдгээр шинжүүд илэрсэн үед шээс дамжуулах замын халдварын ош тавигдах нэ. Зовоор огт илрэхгүй байгаа өвчтөнд тэр бүр эмчилгээ бичдэггүй. Гэхдээ эмчилгээ заавал бичих ёстой 3 нөхцөл байдаг. Дараах нөхцлүүдэд шинж тэмдэггүй бактери үрээ илэрч байгаа өвчтөнд антибиотик эмчилгээ хийн. 1-дүгээрт өвчтөн хэрвээ жирэмсэн бол. 2-дүгээрт урлагийн мэс засалд орох гэж байгаа бол үүнд байнгын гитвэтрийг тооцохгүй. 3-дүгээрт зовиура бодтоор хилэх чадваргүй бол тухайлбал мусны гэмтэл авсан өвчтөн эсвэл ухаан санаа өөрчлөлттэй буюу жишээ нь тэнэгрэл дэмэрэлтэй өвчтөнд антибиотик эмчилгээг заавал хийх нэ. Лекцийн төгсгөлд антибиотик хэмжилгээ хийх үед гардаг зарим асуудлыг бас ярилцъя. Цусанд нян өсвөрлөх шинжилгээ хуурамч эерэг гарах тохиолдол байдаг. Хуурамч эерэг байгааг хэрхэн мэдэх вэ? Шинжилгээ хуурамч эерэг гарснаар эмнэлгийн ашиггүй зардал гарах мөн хэрэгцээгүй антибиотикийн хэрэглээ үүсгэх эрсдэлд агуулдаг. Тэгвэл сорьц бохирдсноос болж өсвөр эерэг гарахад дараах хүчин зүйлүүд нөлөөлдөг байна. Шинжилгээнээс өмнө бактерийн мэс сэжиглэгдсэн бол жинхэнэ бактерийн мэнд тархалт байгаа үед хуурамч эерэг хариу гарах тохиолдол өндөр байдаг. Үүсгэгч организмын өвөрмөц чанар. Цусны өсвөр бохирдлын талаар 640 өөр судалгааны институтэд хийгдсэн судалгааг харахад эдгээр бактериуд өсвөр бохирдуулдаг буюу хуурамч эерэг хариу голчлон үүсгэдэг нь тогтоогджээ. Үүнд 62% нь коагуласа сүрэг стафилококк, 73% нь каринобактери, 69% нь бацил, харин 84% нь пропиони бактери зэрэг багтсан байна. Харин үүнээс эсэргээрээ цусны өсвөр бохирдсан буюу хуурамч эерэг байх боломжгүй халдварын тохиолдол гэж бас бий. Дараах үүсгэгчд цусанд нян өсвөрлөх шинжилгээгээр батлагдсан бол хизээч үүсгэж болохгүй буюу өсвөрийн шинжилгээг бохирдсан гэж үзэж сэжиглэх хэрэггүй ахнаа. Үүнд стафилококк аурес, стрептококк пневмония, энтеробактерийн төрлүүд, псевдомонас, мөн нян биш гэсэн кандида альбиканс багтдаг. Сорьц бохирдсноос болж өсвөр эерэг гардаг нөхцлүүд рүү иргэн оръё. Үүндээр өсвөр эерэг гарсан тохиолдлын тоо орно. Юу гэсэн үг вэ гэхээр өсвөр эерэг гарсан тоо их байх тусам бохирдол тэр хэрээр бага байна гэсэн үг. Өсвөрлөх хугацаа бас нөлөөлдөг. Нэг өдрийн дотор ургасан бактерийн өсвөр бохирдсан байх магадлал бага. Харин 3-аас олон хоног өсвөрлөж буй сорьц бохирдсан байх эрсдэл их гэж үздэг. Хамгийн сүлд тухайн амьлаг лабораторийн өвөрмөц бохирдол халдварлалтын байдал нөлөөлнө. Ингээд нийтлэг тохиолддог халдварт өвчнүүдийн үүсгэгчийн талаар ярилцлаа. Та бүхэнд сонирхолтой бас хэрэгцээтэй санагдсан байх гэж найдаж байна. Антибиотик цуврал хичээлийн дараагийн дугаараар ирэх 7 өдөрт уулзъя. Баярлалаа.